асуулт асууя. За нэгдүгээр асуулт болохоор нийгмийн даатгалын самтай холбоотой. Нийгмийн даатгалын ерөнхий хуулийн тухай ерөнхий хууль дээр 13 дугаар зүйл дээр нийгмийн даатгалын сангийн хөрөнгө оруулалтын удирдлага гэсэн хэсэг байгаа. Энд дээр нийгмийн даатгалын сангийн чөлөөт үйлдвэрлэлийг найдвартай, үр өгөөжтэй, хариуцлагатай ил тод хараат бус байх зарчмыг баримтлана гэж заасан. Мөн энэ дээр 13-ийн 7 дугаар буюу олон нийтийн хяналтын зөвлөлийн тухай дурдж өгсөн байгаа. Тэгэхээр нэгдүгээр асуулт олон нийтийн хяналтын зөвлөлөөр байгуулагдсан юм уу? Тэнцэнээс тайлбар юм гардыг юм уу? Тэр мэдээллийг бид нар хаанаас авч болох юм бэ гэдэг нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар өнөөдөр байнгын хорооны хурал дээр ганц зөрг гүшүүн асуусан тэр үлдэгдэл чөлөөт үлдэгдлийг арилжааны банкны ямар өгөөжлөгөр байршуулсан юм бэ гэж тэндэр хүүгүү байршуулга гэдэг хариулт өгсөн байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг бас давж асуумаар байна. Яагаад хүүгүү байршуулдаг юм бэ? Энэ дээр энэ хууль дээр маш тодорхой заатсан хүүгийн хэмжээ нь өөрө тогтоогдох ёстой, бодлогын хүү, арилжааны хадгаламжийн хүү, эдгээрийн дунджилсан хүү гэдэг ингээд маш тодорхой заатсан байгаа. Тэгэхээр энэ дээр хариулт өгнө үү? Мөн одоо 23 оны нийгмийн даатгалын сангийн төсвийн тухай хууль дээр болохоор 300 саяг засгийн газрын 300 тэрбумыг засгийн газрын үнцаас болон одоо Монгол банкны үнцаас нь байршуулна гэсэн байгаа юм. Тэгэхээр тэрнээр одоо ингээд бид нар харахаар сая аудитын дүгнэлтэндээ байна л да 163 тэрбум тэгээд Капитал банк болон Чингис хаан банкын дээр очиж гацсан. Гэтэл дөнгөж бид нар 300 тэрбумыг байшууд хөрөнгө оруулалт оруулах тухай юм яригдж байгаа. Энд чи 163 тэрбум өнөөдөр ямар ч ашиглах боломжгүйгээр байж байна. Тэгэхээр нийгмийн даатгалын сан чинь өөрөө буцаагаад нийгмийн даатгал хэлбэрээр тавих хэрэгтэй. Нөгөө хэлбэрийн мөнгөнд нь дутагдал үүсдэг. Тэнгүүд ингээд нийгмийн даатгалынхаа шимтгэлийн хэмжээг нэмээд нийгмийн даатгалынхаа шимтгэл авах хэрэгтэй. Төрлүүд орлогын төрлүүдэд нэмээд ингээд энийхэн орлогыг нэмэгдүүлээд байдаг. Татвартай ажиллахын болцоод байдаг. Гэтэл энийхэн хариуд нөгөө ажил олгогч нар дээр болон ажилтнууд дээр очиж байгаа цалингийн хэмжээ нэмэгдэхгүй. Ажил олгогч нар дээр очиж байгаа ачаал нэмэгдээд байдаг. Гэтэл өөрөө энэ нийгмийн даатгалын сан чинь ийм хариуцлагагүй хөрөнгө оруулалтын бодлоготой явж байхад цаашдаа энийг ер нь нөгөө дэлгүүрийн сангийн шинжилэл гэдэг юм лугаа бид нар яаралтай орохгүй бол ийм нөхцөл байдлууд бол байнга байгаад байна. За дараагийн нэг том асуудал бол бид нар өнөөдөр төсвийн гүйцэтгэл ярьж байгаа. Тэгэхээр дийн тухай хуулиараа 74-ийн 3 заасны дагуу төсвийн гүйцэтгэл ярьж байхад ерөнхий сайд байлцах ёстой. Мөн түншлэн засгийн газрын гишүүд байлцах ёстой. Гэтэл өнөөдөр бид нар яаралтай гормоор ээлжид бус хурлаар хавын чуулганыг хилжих ёстой байсан асуултыг татаж авчираад хилжүүлж байгаа мөртлөө нөгөө засгийн газрын гишүүд нь бүрлдэхүүнээр байдгүй, ерхий сайд байдгүй, байнгын хороон дээр очиод асуулт асуухаар хариулах хүн байдгүй, дээрээс нь сайд нар маань шинээр томилогдсон мэдээлэл байхгүй. Тэгэхээр энэ төсвийн гүйцэтгэл хилжиж байгаа энэ хилжүүлэг бол үндсэндээ үр дүн багтаа л гэж харагдаад байна. Нөгөө талаасаа дийн тухайн хуулийн 74-ийн 7 дээр байгаа төсвийн зарлагын хяналтын хороо улсын төсвийн гүйцэтгэл батлсантай холбогдуулан авах арга хэмжээтэй хэмжээний тухай тогтоолын төсөлд боловсруулж нэгдсэн хуралдаанаар хилцүүлж болно гэдэг заалт байгаа. Энийг бол ашигласаа гэж бодож байна. Яагаад гэвэл энэ гүйцэтгэл хилцэх явцд бол маш олон асуултууд гарч ирсэн. Мөн үндэсний аудитаас нэлээд олон том зөрчлүүдийг гаргаж ирсэн байна. Тэгэхээр хэн хариуцлага хүлээх, энэ зөрчлүүдийг яаж арилгах юм гэдэг. За. Гэр бүл хөдөлмөрийн хамгааллын сайд, инкомхон сайд хариулъя. Нийгмийн даатгалын төлөвлөгөөтэй холбоотой асуудал. За, өнөөдөр шигшүүн ийм байгаа. Нийгмийн даатгалын багц хууль шинээр батлагдаж гарсан. Энэ сарын 1-ээс ингэж хэрэгжиж байгаа. За, тэгээд сая энэ хаврын чуулган өнгөрсөн парламент одоос тархаас өмнө ерөнхийдөө нэг шинэ хууль гараад олон журмууд шинжилгэж байгаа. За тэр жирмийн тэр юуны журмуудын хүрээнд бол энэ нөгөө нийгмийн даатгалын үндэсний зөвлөл байна шүү дээ тийм ээ. Үндэсний зөвлөлийн ажиллах журм нь өөрөө манай байнгын хороогоор батлагдах ёстой. За би бас энэ байнгын хороонд байхдаа бас ярьсан байна. Тэгээ энэ журм батлагдчихэж ажлын алуу. За тэгээд нөгөө таны асуусан одоо нөгөө олон нийтийн хөндлөнгийн хяналтууд бий болох зохицуултуудны энэ журмаар бий болох юм. Тэгээд энэ нөгөө хаврын одоо сайн нөгөө шинэ чуулган эхлээд ингээд нэг сөөхөн хоног бид нар чуулж байгаа. Тэгээд манай байнгын хороо бол хамгийн түрүүнд одоо батлах ёстой
энэ журам болвол энэ журам батлагдахаар одоо тэр олон нийтийн хяналтанд одоо энэ тогтолцоонууд нь бий болно гэж ойлгож байна. Нэгдүгээр. За хоёрдугаар асуудал бол яг одоогийн байдлаар бид нар арилжааны банкнд одоо ингээд нэг байршуулсан, хүү багтаа байршуулсан, хүүгөө байршуулсан юм байх уу? Ягд бол өөрөө нийгмийн даатгалын санж өөрөө алдагдaltaа байна шүү дээ. А ерөөсөө нэг сарын төлбөр дараагийн сарынхаа төлбөрийг тавих хугацаанд л тухайн одоо нөгөө банкуд дээр байгаад нөгөө дансны чөлөөт үлдэгдүүл байгаад байна. Тэрнээс биш нөгөө хүүлэг байхгүй. Үүлэх угнаас болцоог үүсгэх. Урдны чиг нөгөө нэг одоо 6 сараар бүтэн жилээр 2 жилээр арилжааны банкуудад тавьж хүүлдэг одоо энэ тогтолцоонд бид нөгөө энэ одоогийн сүүлийн үед бол бид нар ийм тогтолцоонд ийм юу үйлчлэгнүүд бол хийгдэг байгаа гэж би арилжлагатай гэрлээ. Арилжлагатай. За өмнө одоо гарсан гашин сургамж байна. Одоо та бас хэллээ өнөөдөр энэ Чингис хаан банк, Капитал банкнд одоо бараг үндсэндээ том эрсдэлт орсон 163.44-ний эрсдэл байгаа. А гэлээ гэхдээ өнөөдөр бол одоо Чингис хаан банк чинь дампуурлаа зарлаагүй байгаа шүү дээ. Монгол банк бол одоо тэр зарлаг одоо дампуурлаа зарлагдаагүй энэ Чингис хаан банк. А Чингис хаан банк бол одоо шинээр хөрөнгө оруулагч нар орж ирж байгаа юм байлээ. Миний ойлгосноор би буруу байлгүй бол шинээр хөрөнгө оруулагч нар орж ирэхэд одоо бид нар хамгийн түрүүнд энэ Чингис хаан банкын дээр үүссэн одоо эрсдэлт орчих гээд байгаа одоо 98 орчим тэрүүн дөргийн асуудал дээр бид нар одоо хилцээд тоглоулсан ийм зүйл сандруудыг бид нар Монгол банкнд өргөлсөн юмрхүүл одоо байдалтай байгаа. Тэгээд учраас одоо тийм урдны тийм гашуун туршлагыг дахиж давтагдахгүй болов уу гэж байна.